Танд санхүү татвартай холбоотой асуудлууд гардаг уу? Эсвэл сайн нягтлан болохыг, санхүүгийн мэдлэгээ дээшлүүлэхийг хүсэж байвал нааш асуугаарай. Бид танд хамгийн хямд, хамгийн хялбар аргыг зааж өгье. Энд яригдах гол сэдэв бол санхүү цэгийн сайтын талаар юм. Одоо үед цаг хугацаа бүхнээс илүүгээр үнэлэгдэж, хүмүүс очиж сурахаасаа зайнаас сурахыг илүүд үзэх болжээ. Та гэртээ, ажил дээрээ, завтай үедээ, гадаа гудамжинд гээд хаа дуртай газраа санхүү татварын талаарх мэдлэгт тань нэмэр болох хичээлүүдийг үзэж болно. Мөн мартсан үедээ шууд сэргээгээд харах зэрэг олон давуу талыг санхүү цэгийн сайт олгоно. Санхүү цэгийн сайт нь хэд хэдэн төрлийн боломжуудыг танд нээж өгнө. Нэгдүгээрт, нярав, нягтлан, татварын гэх мэт бусад санхүүгийн холбогдлолтой төрөл бүрийн видео хичээлүүдийг шууд үзэх болно. Хоёрдугаарт, санхүүгийн тооцоол хийдэг төрөл бүрийн програмууд болон санхүү татварын маягтууд, гэрээ, дипломын ажил, курсын ажил, төсөл төлөвлөгөө хийгээд чухал хэрэгцээтэй зөвхөн санхүүгийн холбогдлолтой файлуудыг татан авч ашиглах боломжтой. Гуравдугаарт, чатаар шууд харилцан зөвлөгөө авч хүндрэлтэй асуудал, асуултынхаа хариуг тэр дор нь авч болно. Дөрөвдүгээрт, санхүү татварын салбартай холбоотой бүхий л шинэ боломж, мэдээлэл, зарыг та эндээс авч болно. Америкийн нэгдсэн улсад амжилттай бизнес эрхэлж байгаа 100 бизнесмэнээс нэгэн судалгаа авсан байх юм. За энэ судалгаанд бизнес эрхлэхэд хамгийн чухал 5 зарчмыг хэлж өгөөч гэсэн асуултанд захирлууд нэгдүгээрт хүнтэй харилцах харилцааг чухалчилсан бол за хоёрдугаарт нь санхүүгээ зөв удирдах чаддаг, мөн санхүүг зөв хянаж чаддаг байх нь хамгийн чухал зүйлүүдийн нэг юм а гэж хариулсан байх юм. Санхүү цэгийн сайтын танд хүргэх ашигын талаар жишээн дээр тайлбарлая. Ноён улбар шар маш завгүй хүн. Түүнд санхүүгийн холбоотой мэдлэг алхам тутамд хэрэг болдог. Сурый, мэдье гэсэн хүсэл байвч цаг зав амжихгүй зовлон их. Ноён улбар шар нэг орой хоол идэх эсвэл ганц чикен захиалах мөнгөөрөө санхүү цэгийн сайтын 6 сарын эрх худалдаж авав. Гидсээ дүүргэснээс тархиа сэнгэлсэн дээр гэж бодсон хэрэгэлдэ. Тэр хизээч хүссэн газраасаа санхүүгийн сургалтанд суух боломжтой болжээ. Компьютер, интернет байхад л гүйцээ. Утсаа ашигласан ч болно. Нервийн анхан шатны мэдлэгээс эхлээд татварын гүнзгий шат хүртэл санхүүгийн бүх төрлийн видео хичээлүүдийг энэ хугацаанд хэдэл бол хэдэн удаа давтан үзэж мэдлэгээ ахиулж эхэллээ. Яг амьдрал дээр хэрэгжүүлэх гэтэл эргэлзээтэй асуудал гарвал яах вэ? Тэгвэл түүнд чат тус болно. Magic Choice сургалтын төвийн багш ажилчид нийлсэн 12 оператортой шууд харилцан зөвлөгөө авч эргэлзээтэй зүйлийнхээ нарийн учрыг тодруулаад авчихна. Дээрээс нь санхүүгийн гэрээ, санхүүгийн тооцоололтой файлууд, диплом, төсөл төлөвлөгөө гээд санхүүгийн холбогдлолтой файл татах эрх мөн нээгдэнэ. Шаардлага гарвал өөрөө хийх биш, татаж аваад л гүйцээ. Мөн өөртөө байгаа санхүүгийн холбогдлолтой файлуудаа байршуулж, татагдсан тоогоор урамшуулал авч орлого олж ч болно. Ер нь санхүү цэг имээний бүх хэсгүүд хэрэглэгчдийн судалгааг үндэслэн гаргасан хэрэгцээн дээр тулгуурласан бөгөөд танд хэрэгтэй бүх үйлчилгээ мэдээлэл энд бий. Зар цэг санхүү цэг имэн сайтад санхүүгийн холбоотой бүх зар төвлөрнө. Нярав, нягтлан бодогч, эдийн засагч гээд санхүүгийн мэдлэгтэй ажилтан хайж байгаа, ажил хайж байгаа бол энэ чиглэлийн бүх зар энд төвлөрсөн байх болно. Энэ бүхний эцэст ноён улбар шар юу хожив? Цаг заваа хэмнэн санхүүгийн мэдлэгтэй боллоо. Хэрэгцээтэй файлаа татаж аваад бас өөрөө файл байршуулж орлого олох боломжтой боллоо. Шинэ боломжууд санхүүгийн сүүлийн үеийн мэдээллийг цаг алдалгүй авч байна. Санхүү цэг MN сайтын талаар энгийн үгээр тайлбарлахад нэг юм байна. Тэгвэл төрхөн үнэн мөн татвар төлөх нь үнэн гэдэг өгч байдаг. Татвар төлөх нь үнэн юм бол яаж бага татвар төлөх вэ гэсэн асуудал уран гарч ирэх нь ойлгомжтой юм. Харин санхүү татварын мэдлэгтэй хүнд бол бага татвар төлөх арга зам заавал олддог. Нэмж хэлэхэд Magic Choice сургалтын төвийн суралцагчдад зориулж за уг сайтын эрх үн төлбөргүй нээгдэнэ. Эхний 7 хоногт нярвын хичээл ордог юм байна. Хичээл нь системтэй. Цогц гарын авалгаар ханган, тоохлог орчинтой. Бараг л сармөгчөнгч няр болгочхоор уур амьсгалыг Magic Choice-ийнхэн бүрдүүлсэн нанжилт ихэд таалагдаад явчихлаа. За мөн Улаанбаатар, Дархан, Эрдэнэт хотуудад Magic Choice сургалтын төвийн салбарууд үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд танд санхүү татвартай холбоотой бүх сургалтыг цогцоор нь хүргэж үйлчлэх болно.